За, манай урагшаа нэвтрүүлгийн группийнхэн ингээд явж байна. Бид нар одоо LA-ийн хаашаа явах гэж байгаа лээ? Beverly Center орно. Аа. За, тэгээд одоо манай гишүүн нэг хүнээр нэмэгдсэн байна. LA-гийн нэг хүнтэй уулзъя. За, манай LA-гийн John. За, өргөжтэй аялал нэвтрүүлгээс явж байна. John. Сайн байцгаана уу? Ингээд Oakland-ийн бас сангийнх нь мэнд хүргэе. За, баярлалаа. Тэгээд нэг гурван халтар юм ярьчхаад одоо манай LA-г үз. Дормуужлаа тийм. Тэр шиг хөөрхөн. Шинэгийн тэр нэг өргөжтэй аяллын нэг бичлэгийг үзсэн, нэг нэвтрүүлгийг үзлээ тэгсэн чинь айл майл тонж маа бүр өстө алингаа алдаа явж байгаа юм байлаа. Одоо би одоо ингээд энэ горын өрөвдөд өнөөдөр маа тоно гэсэн. Хоол байхгүй ч гэсэн яг хаа тэгээ сайхан химстэй. Тэгээд яг орой мөр бэлэг момдод болоо. Тийм дээ. Та нар яах гэж тэр танаа тооны монгоо ингээд харааж байгаа юм бэ? Одоо танаа тооны нэвтрүүлгээр LA-гийн Мишелийн тоосон байхгүй юу? Аа. Тэгээ яах вэ, сурвалжлага хийгээ явж зарим нэг хүмүүс үзчихээ тэг өрөвдсөн юм байхаа. Зөв зөв. За, ингээ манай багийн хувьд юу гэж бодож байна? Өөр хятад энэ 8 явж байгаа юм. Бичлэг хийх юм биш үү? Аа? Бичлэг хийх юм биш үү? За, миний хувьд бол би юу ч мэдэхгүй. Энэ шинээл намайг илээд ирээд газардуулахгүй гэж хэлсэн. Би ерөөсө газар тэнгэрийн талаар юм яриагүй. Чи би юм зохиож яриад бай. Чи замын дуу тэгж хэлээ штэ. Илээ. Худлаа яриад. Илээд илээ үнэн тасарсан. Үнэн гоё. Тэгэж хэлэх нь бол хэлсэн. Гэхдээ чи ерөөсө газар тэнгэрийн талаар юм яриагүй. Чи манай найзад хүрч ирээ шууд чамайг тосч аваад чамайг газардуулахгүй бүнд бөөцөлөөл өлгийдөөл чамайг угжаал явна гэж хэлсэн. Тэгээд би за нэр тэгэх юм бол гээд ирлээ. Нээрээ тэгээд тэгэх юм бол гээд тэглээ. Тэгсэн чинь тосгон байхгүй. Яалаа. Хүн хүлээд PC дээр үсттэй. За, өөртөө нэг иймэрхүү явж байна. Одоо хаана явж байгаа би өөрөө ч мэдэхгүй байна. Нэг American Community College гэдэг нэг юм байна. За, ер нь бол илээ трафик ихтэй газар юм аа. Манай бэ шиг юм гоё трафик биш юм байна. Их трафиктай юм байна. Одоо зүгээр харал та. Street нь хүртэл ингээл игнэл тэр харж байна. Иймэрхүү busy газар байна. За. Өөрөөсөө яг нэвтрүүлгээ одоо бид нар Hollywood руу очиод хийнэ. Тэр.